За 23 дугаард нь болохоор OA vector, OB vector хоёр хөгдсөн. OA vector, OB vector. За энэ vector тохиож гэж үү. За энэ векторын хоорондох өнцөг нь 45 градус бол x-ийг ол гэж нэгдүгээр. За хоорондох өнцөг нь 45 градус нь гэсэн чинь хоёр векторын хоорондох өнцгийг олохдоо бүгдээрээ энэ хоёр векторийнхаа скляр өрчөөрийг тус бүрийнх нь уртуудынх нь өрчөрт хувааж өгнө. За тэгсэн чи одоо эндээс хоорондох өнцөг маань 45 градус гэж өгсөн. Аа, овь хоёр векторийн скляр өрчөөг олно гэхээр бүгдээрээ эхний координатын эхнийхаар 2 дугаар координатын 2 дугаар координат өрчөөд нэмчих. За одоо OA векторийнхаа уртыг олъё. Квадратчлаад нэмээд яц урах чинь OB векторийн урт маань за эндээс бүгд төр x-ийг олно гэсэн үг. За косинус 45 дутх нь 2-ны язгуур дээр 2. Хүртэр дээрх маань 2x дээр нэмэх нь 1. А хуваар нь болохоор язгуур дээр 5-ыг үрчих нь x квадрат дээр нэмэх 1. За тэнгуүтэ солиод үрчүүлчээ. Ингээд иш хүртэлхээр язгуур дээр 10-ыг үрчих нь x квадрат дээр нэмэх 1. А хоёроор ишгээ ижилвэр хөр 4x дээр нэмэх нь 2. За хоёр талын квадрат шүлч. За тодорхойлмож болохоор энэ тэг эсэх байх гэж байгаа шүү те. За квадрат гэхээр эхнийх нь язгуур нарилаад дараагийнх нь 16x квадрат. Нэмэх нь 8-ыг 2 өөрчлөхээр 16x, нэмэх нь 4. За нөгөө тийш хаад нэмэгдчихээр 6x квадрат. 16x. 4-өөс харьяасаар хасах 6. За хоёр туваачвал 3x квадрат 8x хасах нь 3. За эндээс x нь 2 болно. За x нь коцент 8 тэгштэй учраас 2 тооч. Тэгээ 16 хасах нь 4 гэдэг юм уу гэхгүй гэсэн үг шүү дээ. Хуваах нь 2 гэдэг нь хурагдсан байна. Тэгэхээр хасах 4 дээр нэмэх нь хасах нь 16 дээр хэсэг 25 бай 5 гарч байгаа юм байна. За эндээс манай нэгдүгээр шийдэл нь болохоор хасах 3 болох юм байна. 2 дугаар шийд нь болохоор 3-ны 1 болох юм байна. За гэтмаа дотоолмож энэ тэгээсх таах хэвээр. Тэгэхээр хасах 3 маань хасах таа болгочих чинь. Тэгэхээр манай олох гээд байгаа хариу маань 3-ны 1 юм байна. За 2 дугаарт нь болохоор яасан бэ гэсэн чинь B цэгээс OA-д буулгасан перпендикулярын суурь нь A шиг нэ. За B тэр зэрэг хүн дээрээ зурхаар энд нэмээ зурч. За бид нарт OBA гэх хоёр вектор өгсөн хоорондоо 45 градус. За тэгсэн чинь BC-гээс OA руу босон перпендикуляр. Тэгээд суурийг нь A шиг гэсэн. Тэгээ бид нарт AH нь бол өгөгдсөн юм байна. AH нь AH вектор бол хасах 0.5 ба хасах 0.25 юм бол энэ тохиолдолд X тохиол гэж байна. За тэгэхээр бүгд эндээс AH вектор гэдэг манай OA вектортой колинер штт. За тэгэхээр эндээс AH вектор гэдэг за A гээд ишээ чиглэж байгаа юм байна. За энэ вектор манай AO векторыг ямар нэгэн альфа тохирол үүсгэл гарсан баг. Яг бол нэг шин дээр очтой юм чи колинер буюу параллел. За гэтэл надаа би эхлэл төгс хоёрыг солчихъя. OA AO-га тэгэхээр хасгаар орчлон те. За OA вектор манад болохоор координат нь өгдөгцээ 2 1 гэд. Тэгэхээр хасах альфа гэсэн таагаар 2 1 гэсэн векторыг хүчлэхээр хасах 2 альфа хасах нь альфа. Гэтэл надаа энэ чи AH нь өгдөгцсөн шүү дээ. Тэгэхээр эндээс хасах 2 альфагаас хасах нь альфа маань хасах 0.5 ба хасах 0.25 та тэнцүү гэдэг маань эндээс альфа маань хасах альфа маань хасах 0.25 төв альфа нь 0.25 багны. За альфа нь гэдэг төр болсон. За тэгчээ бүгд төр x-ийг олох гээд байгаа. X гэдэг манай нь OB вектор маань x зэрэг хэлсэн байгаа шүү дээ. OB вектор маань x ба 1. OB вектор маань x ба 1 гэсэн координат байна. За эндээс бүгд төр юг ашиглах вэ гэхээр энд 90 градус перпендикуляр зүрхэс 45 градус гэхээр энэ хоёр бол уртаар бол адилхан юм байна тий. За тэгэхээр би энд урт гэхгүйгээр энийг ашиглачихъя. OH вектор
манай энэ BH вектортай перпендикуляр юм шин. Перпендикуляр байна гэдэг чинь эсклиар үржүрнэ, тэгтэй тэнцвэр үзүг. За OH вектор болё. OH маань болохоор юу вэ гэсэн чинь O. За эхлээд OA-гаар илэрхийлье л да. OA вектор гэдэг бол OH дээр нэмэх нь AH вектор юм байна тий. Энэ эхлэл төсөл хоёр найтлахан шууд энэ дэр мэгшилч. За OA гэсэн чи надаа юу гэж өгцсөн бэлээ? OA координат руу өгцсөн шүүд. 2 1 юм байна. 2 1 гэсэн координат. OA-ыг би олмоор байгаа. AH буюу хасах тэмдэг гаргачвал эхлэл төсөл нь AH биш AH вектор болж байна. AH надаа өгцсөн шүүд. Тэгэхээр эндээс OH вектор гэдэг бол нэг иш өрчлөлт гаргачаар 2 1 гэсэн вектор нэмэх нь AH вектор. Хасах 0.025 0.25. 2 вектор нэмтэй харгалзан нэмчин. Тэгэхээр манай OH векторын координат 1.5 ба 1-с 0.25-аар 0.75. За ингээд OH вектор болсон. За BH векторыг болохоор бүгд тэрий яаж болох вэ гэсэн чинь За BH вектор маань болохоор юу юм гэсэн чинь би гурвалжин дээр энэ юу оруулах вэ? Энэ гурвалжин дээр BH вектор гэдэг бол BO вектор дээр нэмэх нь OH вектор. Эсвэл уртаараа тэнцвэрч болно шүү. OH вектор урт нь OH вектор уртаа тэнцвэрсэн ч болно шүү. За OB вектор нь надад мэдгэж байгаа юм хасах OB гэдэг OH болох бүгд дээр олцсон шүү. 1.5 ба 0.75. За OB чи x1 байгаа. x1 гэсэн координат. Тэгэхээр энэ чи болох юм гэсэн чинь хасах x ба хасах 1. Тэгээд нэмэх нь 1.5 ба 0.75. За тэгэхээр хоёр векторыг нэмнэ гэхээр энэ маань харгалзан юм шүү. 1.5-аас хасах нь x, 0.75-аас хасах нь 1 болж байгаа. За гэтэл одоо бүгд тэ яасан гэж чинь OH вектор болсон. BH вектор болсон. Энэ хоёр вектор маань перпендикуляр гэсэн учраас эсклиар хүрвэр нь тэгтэй тэнцүү. За тэгэхээр энэ хоёр шар өнгөтэй вектор эсклиар хүрвэр болно гэдэг нь маань эхний координат 1.5-ыг эхний координат 1.5-аас нэгсэн үржлээ. Хоёрдугаар координат 0.75-ыг энэ ч хоёрдугаар координат нь хасах 0.25 байна. За дөрөвний нэг тэнцүүдик. За хоёр талын 0.75-д нь хувааж тэгвэл энийг 2 болчих юм шиг. Тэгээ хасах 4.1. Тэгэхээр 2-оор үржүүлэхээр энэ маань 3-аас хана 2x нь хас нэмэх 4.1 тэнцүү болчихно. Эндээс 2x маань болохоор 4.11 тэнцүү болоод x маань 11-ийг хуваах нь 8 болох нэ. За тэгэхээр 2 дахь тохиолдолд x нь 8.11 тэнцүү. За 24-дөр бодлоо гурвалжин OAB гэж. За гурвалжин OAB. За биднэрт OA талын урт 9, OB талын урт 6 гэдэг өгцөн. OA талын дундаж цэгнь P. А OB талыг 1 2 гэсэн хэрцээ тоох Q-цэг. За Q-цэг өөрөөр энд 1 хэсэг багт энд нь 2 хэсэг багаар. Уадаг Q-цэг. За тэгсэн чинь биднэрт AQ VPT перпендикуляр гэж байна. За энэ хоёр маань хоорондоо 90 градус юм байна. За ийм бол тэгээ бид нарт яасан гэсэн чинь нөгөө OA вектор маань A вектор, OB вектор маань B гэж өгдөг юм шүү. Тэгэхээр эндээс OA вектор маань A гэд өгдөгцөн. Тэгээд A векторын урт маань тэгвэл 9 урттай юм байна. OB вектор маань болохоор B векторөд өгцөн. B векторын урт нь 6 урттай гэдэг урт нь өгцөн юм байна. За тэгвэл энэ хоёр вектор перпендикуляр ингээ өгцөн бол хамгийн эхлээд AQ болон VP векторыг A вектор хэлнэ гэж. За хамгийн эхлээд бүгд энийг илэрхийлье. За VP энэ векторыг За энэ векторыг илэрхийлэхдээ бүгд тэ яаж илэрхийлж болох вэ гэсэн чинь одоо энэ гурвалжныг авч үзье л да. Энэ гурвалжин дээр бүгд тэ гурвалжны дөрвөн бичвэл VP вектор гэдэг бол 3 дахь хороор би O хороог авч байгаа юм шиг.
BO вектор дээр нэмэх нь OB вектор. За гэтэл надаа BO биш OB мэдчихвэл хасах OB гэд бичиж болно. OP маань юу юм гэсэн чинь манай AO-гийн дундад зэм чинь OA векторын яг хоёр хуваасны нэг. Тэгэхээр эндээс OB маань болохоор B вектор, OA вектор маань A вектор юм чинь юм болж. За ингээл хэлчихлээ. Дараа нь AQ векторыг болохоор би муу адилхан AQO гуралт нэрээ сонгож аваад урд хорой нь O. Тэгэхээр AO вектор дээр нэмэх нь OQ вектор. За надаа OA вектор мэдж амж эхлэл төсөлд солиул хасах OA вектор нэмэх нь OQ вектор. За OA маань A вектор. OQ маань болохоор юу гэсч манай OB векторыг 3 хуваасны 1 нь юм байна шүү дээ. OB векторын 3 хуваасны 1. Тэгэхээр хасах A вектор дээр нэмэх нь 3-ны 1 нь V вектор юм байна. За ингээд бүгдээ нөгөө хоёр хэрэгтэй векторыг хойлонгийн AB хэрэглэр хэлчихлээ. За гэтэл энэ хоёр вектор маань перпендикуляр гэсэн. Тэгэхээр AQ вектор маань VP вектортой перпендикуляр юм бол энэ хоёр векторын скляр өрчүр нь тэгтэй тэнцвах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл хасах B вектор дээр нэмэх нь 2-ны 1 A вектора, бүгдээ хасах A вектор дээр нэмэх нь 3-ны 1 V вектор өрчүр нь тэгтэй тэнцвэ. За тэг үржилэнгүүлэн чинь А, Б вектор. За ингээд үржилэхээр хасах 2-ны 1 А векторын квадрат. За хасах нь 3-ны 1 А, Б скляр үржил. Хасах нь 3-ны 1 Б векторын квадрат. За хасах 2-ны 1 А, хасах 6-ны 1 А биш шүү. Нэмэх 6-ны 1 А Б. 6-ны 1 А Б. Хас 2-ны 1 а квадрат, хас 3-ны б квадрат. За тэгэхээр одоо бүгд энэ нь тэгтэй тэнцвэг өгцөн. Гэтэл а б 2-ын за энэ үндсэд 2 гişүүд. 1 дээр 6-ны 1 нэмэхээр энэ чинь 6-ны 7 а хүч нь б вектор. Хасах нь 2-ны 1 чинь а вектор маань болохоор 9 урттай. А векторын квадрат хэр уртын квадрат. Хас 3-ны 1 чинь в векторын квадрат. Манай V-вектор маань 6 ортон ч нь 36 орт. Тэгэхээр эндээс бүгдээрээ 6-ны 7 үрчиг нь AB2-ийн скляр үрчүр нь тэнцүү. За энэ чинь хасахаар 2 лод нэмэхээр 2. За 81-ийг хавах нь 9 нөгөө тишээ гарлаа. 81-ийг хавах нь 2. Тэгэхээр эндээс AB2 векторын скляр үрчүр болохоор энэ 2-оор өгөхөөр 2-ны 24 хэрэгээ 105. Тэгээд 6-ны 7 тугаад өгч юм шиг хурцлж байна. За тэгэхээр бид нарт энэ 105 маань болохоор 7 тугаагдна. Нэр их хураахаар 3. 105-ыг 7 тугаахаар энэ бол 7 тугаагдна тий 15. Гэхдээ 15-ыг хурчин 3 буюу манай AB2 векторын скляр хурчур нь 45 таа тэнцсэн юм байна. За ангийнхний асуулт хариулчлаа. Дараа нь тэгвэл AOB үндсгийн AOB гэхээр энэ үндсгийн косинусыг олоод тэгээ AB векторын үртийг олох юм ээ. За нөгөө талаас тэгвэл AB векторын скляр үрчээ бүгд яаж болох юм гэж чинь AB вектор скляр үрчээ гэдэг бол A векторын үртийг B векторын уртаар үрчлээд хооронд өсөж байгаа юм аа нөгөө аль болох юм болсон ш. За скляр үрчээ бүгд 45 гэд толцсон. A-гийн урт маань 9, B-гийн урт маань 6 урттай. Үрчин косинус альфа. Тэгэхээр эндээс косинус альфа буюу косинус AOB үндсгийн косинус нь 45-ыг хуваах нь 54. За хоёулаа 9 тугаахдах юм байна. Энд 5, энд 6. За ингээд альфа үндсгийн косинус 6-ны 5. Тэгээ одоо бүгд тэ AB-г болгосон шүү дээ. За AB-г косинусын чором бичээд олчих болно. За эсвэл вектор ашиглаад үртийг нь олж болно. За манай бодлого юм болсон гэсэн үг шүү дээ. OA B гэснээ OA нь 9 урттай. Энэ маань 6 урттай. Хооронд үндсийн косинус нөгцөө. Альба. За тэгвэл би энд косинусын чором бичвэл AB талын квадрат гэдэг бол хажуу тал 9-ийн квадрат дээр нөгөө хажуу тал 6-агийн квадрат нэмлээ. Хасах нь 2-ыг үрчих нь 9, үрчих нь 6, үрчих нь альба үндсийн косинус. За тэнгуут л эндээс 81 дээр нэмэх нь 36. Хасах нь
18-ыг үрчих нь 6, альфа онцгийн косинус маань 5-ыг хавах нь 6. За энэ хоёрыг нэмэхээр за 81-36-аар бичих хураалаа. Хасах нь 18-ыг тооцохоор 9 болчихно. За энэ хоёрын ялгуур нь хасах юм чинь 36-ыг хасах юм чинь 27. Тэгэхээр эндээс манай AB талын урт бол язгууд 27 буюу 9-ийг 33 учраас 3 язгууд 3. Тэгэхээр AB талын урт нь ийм байх нэ. За 25 дугаар бодлон болохоор бид нарт 2 3 язгууд 7 талтай гурвалж өгсөн юм байна. За О А Б гэсэн гурвалж. За талууд нь болохоор 2 3 язгууд 7 буюу бүх талын урт мэдгдсэн. А А Б гурвалжны А А талын дунд чинь эм. За энэ бол талын дунд чинь. За тэгээд В эм дээр болохоор бүгд тэ яасан бэ гэсэн чинь пэцэг авчи. Пэцэг. За нэг энд ч юм уу пэцэг авчи. Тэгтээ VP нь болохоор ямар шинжтэй вэ гэсэн чинь VP нь VM-ийг T-гээр хөрвүүлсэн. T дахин урт юм байна. За ийм байх пэцэг авсан. За тэгээ бид нарт болохоор O вектор нь A гэдэг өгдсөн. O B вектор нь B гэж өгдсөн. За тэгвэл эхлээд энэ хоёр векторын скэлэр хөрчрийг олно гинэ. За нэгдүгээр скэлэр хөрчрийг олно гэж байна. Хоорондох зүйл хэрэгтэй. За тэгэхээр би энэ гурвалжны надаа А Б гэсэн гурвалжны маань О А тал нь 2, О Б тал нь 3, энэ тал нь язгууд 7 урт юм чинь хамгийн эхлээд косинусын теорем бичээд энэ үцгийн косинусыг олчих. За тэгэхээр энэ чинь косинусын теорем бичгээр А Б талын квадрат гэдэг бол О А талын квадрат төр О Б талын квадрат нэмээд хасах нь 2-ыг хүрчин О А талаа О Б талаар хүчлээд хооронд цэцгийн косинус. За язгууд 7 квадрат чинь 7 болчихно. Тэгэхээр энэ тал маань 4 дээр нэмэх нь 9. Хасах нь 3 4-ийн 12-ыг үрчгэн косинус альфа. Энэс 12-ыг үрчгэн косинус альфа гэдэг маань 13-аас 7 хасахаар 6 косинус альфа нь 2.1 гээд ер нь бол альфа онцгор хэмжээгээр бол 60 градус юм байна. За одоо тэгвэл О А Б-ийн скэлэр хөрчиг болно. Тэгэхээр А Б хоёр векторын скэлэр хөрчиг болох та бүгд тэ А векторын уртыг Б векторийн уртаар хөрчүүлээд тэг энэ хоёр шарангуудын хоорондох онцгийг нь альфа гэж хэлсэн шүү дээ. Энэ онцгой маань 60 градус юм шиг. Тэгэхээр А вектор нь 2 урттай, Б вектор маань 3 урттай. Косинус 62 нэг. Оо тэгвэл энэ хоёр векторын скэлэр хөрчиг маань 3-тай тэнцсэн. За 2 дугаар асуулт нь OP-г AB вектор илэрхийлэх нэ. OP-г AB вектор илэрхийлэх. За тэгэхээр биднэрт бас нэг юм дэгж байгаа болохоор энэ VP бол VM-ийг T дахин өрчлөхөөр гарна гэсэн. За тэгэхээр эндээс ямар дүгнэлт гарах вэ гэхээр VP вектор гэдэг бол VM-ийг VP вектор гэдэг бол VM-ийг T-гээр өрчлөхөд тэнцвэр. За тэгэхээр эхлээ би VM вектор олъё. За эндээс би VM вектор олохоор яах вэ гэсэн чинь VM вектор маань 3-ны төрмөөр би VM О гурвалжин дээр авбал BO вектор дээр нэмэх нь O вектор. За BO гэхээр надаа хасах O вектор. OM гэдэг маань манай энэ OA-гийн дундад зүг учраас OA векторийн 2 хуваасны нэг. Эндээс OB нь болохоор V вектор, OA нь болохоор A вектор. Тэгээ 2-ны 1 хүч нь A вектор. За ингээд V вектор илэрхийлсэн. За VP вектор маань болохоор бүгд төр уртаараа ийм хамаарлалтай мэдгэж байгаа тийм. Тэгэхээр VP вектор гэдэг бол саний олсон V вектор T дахин хүчлээд гарах юм байна. Тэгэхээр хасах B вектор дээр нэмэх нь 2-ны 1 A векторыг тэгээр өрчсөнтэй тэнцвэр байна. За. За дараа нь болохоор яах гэсэн та би OP вектор болгож байгаа. За OP векторыг болгохдоо би энэ OP B гэсэн энэ гурвалжны гурвалжны төрмөөр 3-т хориод нь B гэж сонгож авбал OB вектор дээр нэмэх нь VP вектор. За OB маань бид нарт болохоор B вектор гэмтгэж байгаа. VP вектор дээр сая илэрхийлсэн.
хасах b вектор дээр нэмэх нь 2-1 а векторыг үрчэх нь т. За энийг т-гээр илэрхийлэх гэсэн. За b векторыг хаалтнаас харчвал 1-ээс хасах нь т, нэмэх нь 2-1 т-г үрчэх нь а вектор. За ингээд op вектор а b болон т-гээр илэрхийлсэн. За сүүлд нь тгсэн чинь нэ. Тэгвэл энэ хоёр вектор перпендикуляр гэж. AP вектор маань энэ VM вектортэй перпендикуляр гэж. За тэгэхээр перпендикуляр бол скелер хүчинтэй гэсэн үг тий. За тэгэхээр би одоо хоёр вектора илэрхийлье. За VM вектор бол бүгд илэрхийлсэн. VM вектор маань энэ вектор маань AB-гэр ингэ илэрхийлэгдсэн. За одоо AP вектор За тэгэхээр AP векторыг илэрхийлэхдээ би за хүссэн гуралтын дээр сонгож авч болно. Би энэ гуралтын дээр сонгож авч яг л VP-г олцсон учраас. За эсвэл шууд энэ хэрэггүй юм байна. Энэ наадлын жижиг гин дээр авъя. Энэ AVM AMP-г сонгох дээр AP вектор гэдэг бол AM вектор дээр нэмэх нь MP вектор. За AM маань манай OM эсрэг чиглэлтэй учраас би эсрэг чиглэл үсгээ солиод M A вектор гэдэг юм болгочих. За нэмэх нь MP вектор. MP вектор маань болохоор юу гэсэн бид нэр VM бол AB-гэр ингэ илэрхийлсэн шүү дээ. Тэгээд VP-г бол энд ингэ илэрхийлсэн баа VP. За тэгвэл одоо би VP вектора мэдчихэж байгаа юм чинь MP векторыг гэж үл хасъя. M B вектор дээр нэмэх нь V P вектор гэдэг шууд ингээд донд нь B үсэг оруулж. Энэ хоёр векторыг мэдчих юм чи нэг ашиглая тий. За M A гэдэг чинь юу гэж манай O A векторын 2 хуваасны 1 нь. За M B вектор маань юу юм гэсэн чинь M B вектор маань энэ дээр баг. За нэг илэрхийл чинь. За V P векторыг бүгд энэ дээр илэрхийлсэн баг. VP вектор бол энэ. За. За тэгэхээр VP гэдэг бол хасах V вектор дээр нэмэх нь 2-1 А векторыг үрчэх нь тэг юм байна. За хасах 2-1 чинь А вектор, OA чинь А вектор. M B-г бүгд тэ дээр илэрхийлсэн чинь хасах B вектор дээр нэмэх нь 2-1 А вектор. Тэгээд нэмэх нь хасах B вектор дээр нэмэх нь 2-1 а векторыг үрчэх нь т. За тэгсэн чинь яасан гэж энэ хоёр хураагдчих юм байна. Тгээ хасах v векторыг хаалтнаас харахчвал нэг дээр нэмэх нь т. R-ийнх нь 2-1 т-г үрчэх нь а вектор юм болж байна. За одоо яасан гэж бүгд а p вектор илэрхийлсэн. Тэгсэн чинь энд а p вектор маань а p вектор маань v m вектортэй перпендикуляр гэсэн. Хэрвээ энэ хоёр вектор перпендикуляр юм бол скелер үрчинтэйг байх хэвээр. AP векторыг BM вектороор скелер үрчүүртэйг байх хэвээр. За AP-гээс бүгдэрийн талцсан хасах B вектор төр нэмэх нь нэг дээр нэмэх нь Т. 2-1 Т үрчин А вектор. Энэ вектороо VM вектор маань тэр шарангуур бүгдэр тодорхойлцсон 2-1 А вектороос V вектор. Энэ хоёрын скелер үрчүүртэйг За ийм байх тийг болно гэсэн үг. За хаалтаа задлаад өрчүүлнэ. Энийг нэг өөрчлөлт чинь хасах 2-1 нэг дээр нэмэх нь т-г үрчэх нь а үрчэх нь б вектор. Дараа нь ингэж өөрчлөлт чинь хасах нэг дээр нэмэх нь т-г үрчэх нь в векторын квадрат. За дараа нь ингэж өөрчлөлт энэ маань 4-1 т-г үрчэх нь а векторын квадрат. Хасах нь 2-1 т-г үрчэх нь AB2-ын скелер үрчэр AB2. За тэнцүүтик ийм болчихж байгаа юм шүү. За бүгдэр шин дээр AB2-ийн скелер үрчүрийг 3 гэж олсон шин. За. За тэгэхээр энэний хооронд бүгдэр 3 энэ бас 3 юм байна. За тэгэхээр хасах 2-1 дээр нэмэх нь т-г үрчэн 3 тэр хойтлоогоос урагш авчиж хас 2-ийн үрчэн т үрчэн скелер үрчэн 3 хасах нь 1 дээр нэмэх нь т үрчэн v векторын урт маань v вектор байна мана ob тал маань 3 урттай тэгэхээр энэ маань 3-ийн квадрат нэмэх нь 4-ийн үрчэн т үрчэн a векторын квадрат
А вектор буюу хоо талын урт чи 2 урттай. Тэгэхээр квадрат нь 4 болчихно. За энэтээс бүгдээрээ тэг болчихно гэсэн үг шүү дээ. За нэг хаалтаа задлахаар хасах 2.3 хасах 2.3 т хасах 2.3 т хасах нь 9 хасах нь 9 т нэмэх нь т тэнцүүтик. За эндээс хасах 2.3 өгчин энэ хоёр маань нэмэгдэхээр хасах 3 т болох юм байна. Энэ хоёр маань нийлэхээр хасах 8 т болчихно. Хасах нь 9. За тэгэхээр эндээс хасах 2.3-аас хасах нь 9 нөгөө тишээ гаргалаа 11 т болно. 2-оор ижил байрхаар хасах 2.18 дээр 3-ыг нэмэхээр 22. Тэнцүү 11 т. Эндээс тэг болохоор 11 тухаар хасах нэгтэй тэнцүү биш. За ийм байх манай т маань хасах нэгтэй тэнцүү байх нэ. За 26 дугаар асуулт нь болохоор А1 А, Б, Б, О нь 2 байдаг. Тэгэхээр адил хажуудаа гурлах юм байна шүү дээ. За тэгэхээр би ийм гурлах авъя. О, А, Б. Тэгтээ А, Б, О, Б хоёр нь адилхан юм байна. Гурлжинд А оройгоос О, Б талд буулгасан перпендикулярын суурийн H гэ. Тэгээ бид нарт юу өгсөн гэсэн чинь О, А вектор болохоор А вектор гэх юм байна. О, Б вектор болохоор Б вектор гэх юм. За тэгэхээр АА вектор нь А вектор тийм манай энэ А векторын урт нь болохоор нэг урттай. А ОБ вектор болохоор Б вектор гэх юм байна. Тэгтээ манай Б вектор урт нь 2 урттай. Энэ АБ талын уртнаас 2 урттай. За тэгээд бүгд тэрэ эхлээд АБ хоёрын скеляр хүчийг олно гэж энэ хоёр шарангуутай гурвалжны скеляр хүчийг олно гэх надад хооронд гонцгой хэрэгтэй. За тэгэхээр хооронд тэнцвэр болохын тулд надаа энэ тал нь 1, энэ тал нь бүтнээр 2 урттай байгаа шүү дээ. За косинусын хооронд бичиж. Тэгэхээр AB талын квадрат нь бол OA талын квадрат дээр OB талын квадрат юм лээ. Хасах нь 2-ыг өрчих нь OAB хооронцын косинус гэдэг косинусын хооронд бичиж. За эсвэл өндөр булгаад өнцгөө харьцаа бичсэн ч болчих шүү дээ. Тэгэхээр 2-ын квадрат тэнцвэр 1-ийн квадрат нэмэх нь 2-ийн хасах нь 2 өшнө орлуулж тэгээ хооронд цэн косинус энээр хураагдана. Тэгэхээр 4-ийг өрчин косинус альфа 1 болоод эндээс альфа цэн косинусыг олсон чинь 4.1 юм байна. За одоо төр бүгд тэр нэгдүгээр асуултанд хариулж чадах юм шүү дээ. А Б 2-ийн скеляр өрчиг болно. Тэгэхээр энэ хоёр шарангуутай вектор шүү дээ. А векторын уртыг Б векторын уртаар өрчлөөд энэ хоёр векторын хооронд цэн косинусаар өрчлөө. Хоорондын косинус нь 4.1 буюу 2.1 юм байна. За энэ хоёрын скеляр хүчиг болчихлоо. Дараа нь AH векторыг энэ хоёр векторыг илэрхийлнэ гинэ. Бүгдээ одоо энэ AH гэсэн энэ векторыг энэ хоёр векторыг илэрхийлнэ. Тэгхийн тулд надаа юу хэрэгтэй вэ гэсэн чинь OH хэрэгтэй байна. OH маань манай OB талын ямар хэсэг юм бэ гэдгийг хэрэгтэй байна. Тэгэхээр сая би энд косинусыг олсон юм чи одоо энэ тэгшнстэй гурвалж юм чи гурвалж О, А, H дээр альбом цин косинус гэдэг бол насан кадд О, H-ыг гифтнүүд О, А тосноц. О, H нь болохоор бид нарт мэддэхгүй байгаа тий болох гэдэг. Косинус альбом 4.1 О, H-аа мэдхгүй О, А 1. Тэгэхээр эндээс О, H-аа болохоор 4.1 хурдтай. За тэгвэл 4.1 хурдтай юм чинь О, H-ыг О, B-д харьцан сарцаг. О, H нь 4.1, О, B нь 2 хүртэлтэй. Тэгэхээр 8.1 юм биш. О, H бол манай О, B векторийн 8 хуваасны 1 юм байна. Тэгвэл одоо би эндээс 2 дугаарт нь гэсэн үг шүү дээ, тий? А, H векторыг илэрхийлэх нэ. Тэгэхээр А, H векторыг эхлээд гурвалжны дөрмөөр А, О, H гурвалжин дээр А, О вектор дээр О, H векторыг нэмж болно. Эхлэл төгсгөл нь адилхан байгааз. Тэгэхээр надаа OA-н мэдгэж байгаа учраас эхлэл төгсөний солилчий OH маань манай OB векторын уртаараа 8 хувас нэгдэв биш. Тэгэхээр OA вектор маань A вектор, OB вектор маань B вектор юм чинь 8.1 векторгээд ингээд AH маань илэрхийлэгдэж байгаа хэрэгнэ. За 27 дугаард болохоор A өнцгөн 60 градус байдаг ABC гурвалж.
гэсэн А нүцгч харангаас. Тэгээ бид нарт АБ талын урт нь ингээд А цэдлийн урт нь өгцөн өндрүүдийн хогтлын цэг нь А шиг нэ. За ингээд өндрүүдийг татлаа. За энэ нэрхэн өндрийг бүтгэе. Зурчих 3 маань нэгцэх тогтолцох хэвээр. За өндрүүдийн хогтлын цэг нь А ш. Тэгээ бид нарт АБ вектор Б АС вектор нь цэг төгтцөн. Тэгэхээр эндээс АБ вектор буюу Б векторын урт нь 3 гэж төгтсөн байна. АС вектор маань С вектор гэж төгтсөн. Урт нь 2 гэж төгтсөн. Хоорондоо 60 градус. За өндрүүд төгтлийн цэг нь АШ. За тэгээд АШ векторыг бүгдээ Б цэгээр илэрхийлэх гэж байгаа. АШ вектор зорилго нь. За тэгээд АШ векторыг Б BC вектор илэрхийлэх нэг P өрчгөн C вектор нэмэх нь Q өрчгөн V векторыг нэмээд А-аш гарсан гэж үү тээ. B цэгээр ингэж илэрхийлэгдэжээ гэж үү. За тэгэхээр одоо эндээс надаа энэ А-аш маань BC талтай перпендикуляр шүү дээ. BC талтай. А B А-аш өндөр маань болохоор AC талтай перпендикуляр. За энэ чанарыг ашиглая. За тэгэхээр надаа BC вектор хэрэгтэй юм байна аа. BC вектор маань гурвалжны төрмөөр А орой голд нь оруулаад BA вектор гэмэх нь AC вектор гэж болно. Гэтэл надаа AB вектор мэдчихэж байгаа ч бас эхлэл төгсөн сайд бол хасах AB вектор нэмэх нь AC вектор. AB маань B вектор нэмэх нь AC маань C вектор. За C-гээс гон B вектор юм байна. За даа надаа CB2 векторын маань скеляр үржир хэрэгтэй. Тэгэхээр скеляр үржир бол BC-ийн скеляр үржир болохдоо B векторын уртыг C векторын уртаар өрчдөг хооронд тэнцэн cos зэрэгжүүлж байна. B вектор маань 3 урттай, C вектор маань 2 урттай. cos чар 2-ны 1 гэхээр энэ хоёрын скеляр үржир бол 3-тай тэнцэн байна. За дараа нь бүгдээрээ BH векторыг илэрхийлье. За BH вектор маань болохоор яг үгсч бүгдээрээ эндээс нөгөө мэдгэдэж байгаа векторуудаар илэрхийлэхийн тулд AH-ийг бүгдээрээ нэг илэрхийлээд тэмдэглэсэн байгаа шүү дээ. За тэгэхээр AH ашиглаад BH гэдэг бол 3 дахьрууд нь A вектор, A ариго сонгоод авчвал BA вектортэй нэмэх нь AH вектор гэж болно. За BA вектора би эхлэл төгсөн солиос хасах AB вектор нэмэх нь AH вектор. Эндээс AB маань болохоор юу ий гэсэн чинь бид нарт A вектор, AB маань B вектор шүү дээ. B вектор AH бүгдрийн дээр илэрхийлсэн шүү дээ. Нэг орлуулж. Тэгэхээр P үрчгэн Z вектор, C вектор нэмэх нь Q үрчгэн B вектор. За ингээд би AH вектор илэрхийлсэн. За одоо тэгсэн чинь бид нарт яасан бэлээ гэсэн чинь AH вектор маань BC вектортой перпендикуляр. AH маань энэ гурвалж нь өндөр болох вектор. Өндрийн дагуу байгаа вектортэй перпендикуляр. Мөн BH маань AC-тэй перпендикуляр. За перпендикуляр байна гэдэг маань скеляр үржүр нь тэгтэй тэнцэх үсэг. Энд муу адилхан BH вектор маань AC вектортой перпендикуляр. За тэгэхээр AH нь перпендикуляр ахаар скеляр үржүр нь P үржүр нь C вектор, Q үржүр нь B вектор, BC вектор бүгдээ C вектор асах нь B вектор гэлэрхэлсэн шүү. Энд тэгтэй тэнцүү. За BH маань болохоор юу гэсэн чинь энд илэрхийлсэн. Хасах B вектор дээр нэмэх нь P үрчгэн C вектор, нэмэх нь Q үрчгэн B вектор, AC вектор маань болохоор юу гэсэн чинь бид нар C вектор байна. За ингээ скеляр үрчрэнтик. За одоо бүгд тэрийг гишүүнтэл үрчүүлж. За гишүүнтэл үрчүүлэхээр PC үрчгэн C гэхэл P үрчгэн C векторын квадрат, хасах нь P үрчгэн C вектор үрчгэн B вектор, нэмэх нь Q үрчгэн B вектор үрчгэн C вектор хасан Q үрчгэн B векторын квадрат. За энэ шиг доотхоо гишүүнтэл үржүүлэхээр хасах B үрчгэн C вектор нэмэх нь P үрчгэн C векторын квадрат нэмэх нь Q үрчгэн B вектор C вектор хоёрын үрчүр. За C векторын урт маань 2 юм чинь уртын квадрат хасан CB скеляр үрчүр 3 Q үрчгэн CB скеляр үрчүр 3 хасах нь B векторын урт маань 3 ч уртын квадрат 9. За эндээс BC 2 скеляр үржир 3. А C векторын квадрат гэхэд 4. Q үржигэн BC 2 скеляр үржир бол 3. За энийг бат гэсэн үг. За энийг юм гэхдээ бүгд төр юу болох юм.
гэсэн чинь эндээс эмэгдэхээр p-вектор бол 6 q-вектор тэмцсэн юм байна. За тэгвэл трийг одоо бүгд тэрэ энэ доор орлуулчихлаа. p-ийн хооронд орлуулхаар хасах 3 дээр нэмэх нь 6 q дээр нэмэх нь 3 q-вектор маань тэгтэй тэнцэх гэсэн үг. А 4 энэ 6 дахь хоор 24 q шүү дээ. 24 46 24. За эндээс 27 q маань 3 дээр тэнцсэн байна. q тэгвэл 9-ийн 1. q-ийн 9-ийн 1 чинь p маань 6 гүрчгэн 9-ийн 1 буюу 3-ийн 2 дээр тэнцсэн байна шүү дээ. Тэгээ манай асуулт нь бүгд тэ а ашиг илэрхийлсэн. Тэгэхээр а аш вектор гэдэг маань c векторыг 3-ийн 2-оор өрчүүлээ. Q векторыг 9-ийн 1-ээр үрчүүлээд нэмэхэд B векторыг нэмэхэд манай A H вектор гардаг байна нэ. За 28-д хороо O A B C тэгш өнцөгтөд. За бид нар тэгш өнцөгтөд O A B C ийм тэгш өнцөгтийн талууд нь 3 ба 2 урттай. За энэ талууд дээр O A O C талууд дээр о а дээр нэг пэцэг авсан гинэ. За нэг нь хавд нэг пэцэг авсан гэдэг чинь о ц тал дээр болохоор нэг кьюцэг авсан гинэ. Кьюцэг. За тэгсэн чинь бид нарт а п о к тарцуулсан харьцаа нь 2-ыг харьцах нь 3 байгаар гинэ. 2-ыг нь 3 байгаар. Өөрөөр а п нэг 2 хэсэг байхад о к нэг 3 хэсэг байгаар гэж байна. Тэгэхээр эндээс а п 2 хэсэг байхад O, Q, 3X байхаар авсан гинэ. Тэгсэн чинь бид нарт чинь O, A, жишээлбэл 3 гэж төгсцсэн шүү дээ. 3 урттай. Тэгвэл энэ маань 3-аас нь 2 гэсэн юм байна. O, C болохоор бид нарт 2 урттай гэж төгсцсэн шүү дээ. Тэгвэл энэ үлдсэн энэ тал нь 2-аас нь 3 гэсэн юм байна. За тэгээд одоо яасан гэсэн чинь бүгдээрээ VP. За VP. A, Q 2-ийн огтлын цэгийг нь аш гэдэтгэлч гинэ. За тэгээ бүдрээ VP AQ саний 2 маань перпендикуляр гэдэг ихний хэлж харуулна гэж. Тэгээ дараа нь OA-ыг энэ хоёр вектороор илэрхийлнэ гинэ. Өөрөвл OA-гийн тэгвэл би нэг A вектор гэж тэмдэглэчихье. A векторын урт маань 3 урттай юм байна. OC вектор болохоор нэг C вектор гэж тэмдэглэчихье. C векторын урт нь болохоор 2. За одоо энэ хоёр векторыг перпендикуляр гэж харуулна гинэ бүгдээрээ. За. За тэгвэл хамгийн эхлээ бүгдээрээ AQ векторыг бол. AQ вектор. AQ векторыг хаана болох юм бэ гэсэн чинь би AQO гурлын дээрсээ AO вектор дээр нэмэх нь OQ вектор гэ. AO гэсч эхлэл төгсөн сольчоор хасах OO вектор нэмэх нь OQ вектор. За гэтэл OA маань болохоор бид нарт A вектор гэдэг төгсцсэн. А OQ маань болохоор юу гэсэн чинь OQ маань OC векторыг за бүтэн урт нь болохоор 2 уртаа шүү дээ 2 хуваасны OQ нь болохоор 3 хэсэг. Энд 3 хэсэг бүтнээр бол 2 байгаа шүү дээ. Тийм учраас би бүтэн 2-ны дээр нь 3 хэсэг гэхээр 2-ны 3 хэсэг. Тэгээд OC маа би C векторыг тэмдэглэсэн юм чинь C векторыг хүрчихнэ 2-ны 3 хэсэг авчих. За дараа нь батлах гэж байгаа нь VP векторыг бас перпендикуляр ажиллах гэдэг шинжтэй. За VP-г илэрхийлчих. VP-г болохоор би VAP гурвалжин дээрээ VA вектор дээр нэмэх нь AP векторыг авчих. За гэтэл VA вектор маань биш надаа AP вектор маань OC-тэй адилхан шүү. Тэгэхээр эхлэл төгсөнөөс эхэлчихье. Нэмэх нь AP хэр бас эхлэл төгслөөр сольж PA болгоч. PA вектор болгоч. За AB вектор маань зурган дээрээс харуулт гишинцтийн эсрэг талууд учраас AB маань OC вектортой адилхан. За PA вектор маань болохоро за би шингэ сольж шв. PA вектор маань манай OA векторийн урт нь 3 хэсэг шв. 3-ны манай PA таралц хэсэг нь 2x. Тэгэхээр 3-ны 2x. Эндээс хасах C вектор дээр нэмэх нь 3-ны 2x-ийг үрчих нь A вектор. За энэ хатундаа хасах нь хэвээрээ байшгүй.
хасах тэмдэгтэй аа бүгдэрэг аав вектрийг тавьсан. За ийм болчих. За одоо бүгд энэ хоёр вектрийг перпендикуляр гэж хотлох гэсэн шүү дээ. Тэгвэл юу тааж гэсэн скляр үчийн сонирхоод үз. Хэрэв перпендикуляр юм бол скляр үчинтэй гарах хэрэгтэй тий. За тэгсэн чинь VP вектор AQ вектор маань болохоор хасах А дээр нэмэх нь C вектрийг үрчих нь 2:3 гэсэн. VP вектор нь болохоор хасах C вектор дээр нэмэх нь хасах нь 3:2 гэсэн үрчих нь А вектор. За харгалзан үржүүллээ. Тэгэхээр нэмэх А-г үрчих нь C вектор, нэмэх нь 3:2 гэсэн үрчих нь А векторын квадрат, хасах нь 2:3 x үрчих нь c векторын квадрат, хасах нь за 3:2 энэ нь устаад x квадрат болчихом шүү дээ. ac2-ийн скляр үрч. За тэгсэн чинь манай ac2 вектор чи өөрөөсөө анханасаа перпендикуляр 2 вектор байгаа шүү дээ. Тэгэхээр перпендикуляр хэмжээний 2 скляр үрч нь тэг байна. За тэгээ нэг ашиглаад бүгдээрээ ac2-ийн скляр үрч тэг юм чинь энэ чинь тэг болчихом шүү дээ. Тэгэхээр 3:2 x нь а векторын урт чинь 3 урттай 3-ийн квадрат, хасах нь 2:3 x нь c вектор чинь 2 урттай юм чинь 2-ийн квадрат 4. Тэгэхээр 9-ээр ураада 6x, хасах нь 6x. Тэгэхээр 0 гарч байна. Оо 0 гарна гэдэг чинь скляр үрч 0 гарна гэж чинь энэ 2 вектор маань перпендикуляр гэдэг нь баталчлаа. За 2 вектор перпендикуляр юм байна. За даа бид нарт AP нэг юм бол AP хэр мэднэс энэ тэмдэгснээр 2x нь 1 юм бол. За. За энэ талаас нь биччихээ да энэ тогтохгүй юм байна. Дахиад авцсан баг. За одоо AP нь x гэхээр манайхаар 2x нь 1 юм бол гэхээр x нь 2:1 юм биш. Тэгвэл OA-ыг энэ хэр вектор илэрхийлсэн. За тэгэхээр би 6-ыг дахиад зурчий. За тэгвэл тэр 6 татхаар явах гэдэг. За авах гэсэн тий. О А Б С. За одоо манай АП 1 бахар гэсэн шүү. Энд чинь 3 урттай юм чи энийн энд П згвчих шүү. Энэ 1 бахар гэхээр энэ 2 бахар гэсэн юм шүү. За тэгээд энд нэг Q зэг авчих бүгд тэрэ. OQ OQ нь болохоор 3x бахар гэсэн юм аа. Тэгэхээр OQ нь 3x гэдэг чинь 1.5 бахар юм шүү. Тэгэхээр энэ 1.5 энэ чинь 2 урттай юм чи 0.5 бахар. Таравал тэгээд нөгөө хоёр вектор ингэ татсан чинь энэ хоёр маань болохоор перпендикуляр болсон баг. Тэгээ биднээс олох юм нь юу гинэ? OH вектор. За энэ чинь AH зэрэг. Тэгэхээр би одоо OH векторыг саяныхаа өгөгдсөн 2 энэ 2 вектороо илэрхийлэх нэ гэсэн үг юм байна. За OH векторыг илэрхийлэхэд надад яалтчгүй юу хэрэгтэй вэ гэхээрээ энэ AH зэрэг эн АК ямар харьцаатай байгаа юм бэ гэдэг хэрэгтэй юм байна. Тэгэхээр эндээс харуул энэ хоёр урттай, энийг урттай гурвалжны энэ ариос бос өндрийн сүр юм шүү дээ. Өндрийн сүр. Зя тэнгуут эндээс би VP-г бас ямар харьцаатай байгаа гэдэг нь эсвэл олжчих юм байна тий. За VP-г бас нэрээр дээр юм шиг байна. За тэнгуут яхан гэсч бүгд энэ гурвалжин дээр эн чин. За одоо энэ гурснаа тусдан салгаа. V, A, P. 1, 2 урттай. Ийшээ өндөр болголаа. Миний олгож байгаа зорилго нь ихний хилжинд энэ хоёр цаг ямар харьцаатай хуваагдаад байгаа юм бэ гэдгийг олъё. За, төсөө өчөөд эсвэл өнцгийн харьцаанд төрчөл энэ хоёр гурвалж мань хоёлаа төсөөтэй харьцуулчихсан шүү дээ. Тэгэхээр төсөөтэй харьцуулж байгаа гэдэг нь яаж мэдээд байгаа ихээрээ энэ өнцгийг альфа гэвэл бүр том гурвалжны энэ өнцөг маань 9-ээс эн чинь тэгшинстэй гомч чи аль болж шүү дээ. Тэгээ энэ 9-ээс аль болж. Тэгэхээр энэ хоёр гурвалж маань хоорондоо төсөөтэй гурвалж юм аа та. Энэ дээдлэр гурвалж маань төсөөтэй өнцгүүд нь тэнцвч. Төсөөт юм бол төсөн коэффициент нь харагдаж байна. Гифтнүүдтэй харьцаараа доодлын гурвалжны гифтнүүд дээдлийн гурвалжны гифтнүүд BA нь 2 нөгөөх нь 1 бүх юм нь 2 дахин жижиг юм шүү. Бүх хэмжээс нь 2 дахин адилхан. Өөрөвл одоо эндээс би дээдлийн гурвалжны ацимч дээдлийн гурвалжны одоо альфагийн эсрэг би аашиг
нөгөө гуршны альбаг эсрэг нь болохоор ааш юм биш. Энэ тарцсан харьцаанд хоёртой тэнцүү. За. Энэ хоёртой тэнцүү. Бас нөгөө дээдлийн гуршны 9-р сахны альбаг эсрэг ааш шиг нөгөө гуршны 9-р сахны альбаг эсрэг pH таасан ч тээ. За тэгэхээр эндээс бүгдээрээ нэг эквилит ядлах томьёо гараад очиж энэ юу гэхээр ааш шиг квадрат нь бол pH шиг pH-аар өчтэй тэнцүү юм байна оо. За одоо би энийг x гэвэл энийг r гээд энийг ашчвал эндээс оо h квадрат нь x-ийг 2-ийг өрчтөд тэнцүү юм байна гэсэн юм тий. За нөгөө талаас бүгдээрээ юу ачдөө? Талбайгаа очиход бол h маань дотор олчихно, x-ийн нийлбэр маань олчихно тий. Нийлбэр маань пифагор орчвол 1-ийн квадрат дээр 2-ийн квадрат нэмснээр тэнцүү боо язгууд дээр тавтай тэнцүү. Тэгээ энэ ч би a p b гэсэн гуршин талбайг 2-ын зар очий. Нэг талаас vp суурийг тийшээ бос өндөр үртөд 2 тооч. Нөгөө талаас 2 cad-тай үржүүлээд 2 тооч. Өөрөөр vp маань x дээр нэмэхний хэрэг. A h өндрөө би мэдхгүй. А нөгөө 2-ийн маань үржүүлэхээр 1-ийг 32. За нэг талаас юм болчихж байгаа. За a-ш бол бүгд эндээс гаргаад авчих юм шиг. A-ш маань тэгвэл 2-ийг хуваах нь x-ийн нэмэхний хэрэг мөн язгууд дээр 5 юм чинь. За аашаа мэдсэн. Аашаа мэдсэн юм бол одоо x олч. За эндээс x болохоор манай x маань x-ийн квадрат гэдэг бол 1-ийн квадрат доотлын шарангуутай гурвалжинд шүү. Квадрат засах нь h квадрат. Тэгэхээр 1-ийс нь 4-ийг хавах нь 5 буюу 5-ны нэг юм шин. Тэгээд эндээс x болохоор 1-ийг хавах нь язгууд дээр 5. За x гэмтц. За одоо тэгвэл надад чи юу хэрэгтэй байгаа юм гэсэн чинь pH-ийг энэ pb талд харьц хэрэгтэй. pH маань сая 1-ийг хавах язгууд дээр 5, pb тал маань язгууд дээр 5 байна шүү. Оо тэгэхээр 5 хуваасны нэг нь юм биш үү? Эндээс манай pH гэдэг бол pv-ийн 5-ны 1 болж тарах нэ. За одоо тэгвэл би юу болчих шít. Одоо би чинь OH векторыг болох гэдэг. OH векторыг аль гурвалжин дээр солих гэдэг вэ? Хэр би одоо энэ гурвалжин дээр бичиж. Тэгэхээр энэ гурвалжин дээр OH вектор бол OP вектор дээр нэмэх нь PO вектор болчихно. За OP маань юу юм гэвч манай OA векторын уртаараа энэ чи 2 хэсэг биш, бүр 2 урттай байхгүй гэсэн ш. Тэгэхээр OA гэдэг вектори маань 3 хуваасны 2 нэм бай. За PO нь болохоор юу вэ гэсэн чинь OP дээр нь PH шүү. PH. За PH маань юу юм гэсэн чинь эндээс харчих юм штэ. Манай PB гэсэн векторийн 5 хуваасны 1 нэм бай. За OA ч болохоор A вектор гэмэдэгдсэн 3-ны 2 нэмэх нь PB чинь болохоор юу юм гэсэн чинь PB-гээ одоо би энэ гурвалжин дээр хийсэн шүү. Энэ цэгэр өнгөтэй гурвалжин дээр PB гэдэг бол PA гурвалжин дээр нэмэх нь AB вектор хүн AB вектор. Тэнгүүтлэн чинь A векторыг өрчгөн 3-ны 2. PA гэдэг чи юу юм гэсэн чинь би эхлэл төсөөлсөн солилчээ. PA чинь шууд юугаар болох юм бэ шүү дээ. PA гэдэг бол манай OA векторийн 3 хуваасны 1 юм байна. AB чинь болохоор юу юм гэсэн чинь манай шууд OC векторт тэнцүү. Үүний 3-5-ны 1. 5-ны 1 шүү. За тэгэхээр эндээс 3-ны 2-ийг өчнө AA вектор дээр нэмэх нь OA гэдэг чинь AA вектор. 3-ны 1 AA вектор, OC гэдэг чинь C вектор. Үүний 5-ны 1. Тэгэхээр эндээс 3-ны 2-ийг өчнө А вектортэй нэмэх нь 15-ны 1-ийг өчнө А вектор нэмэх нь 5-ны 1-ийг өчнө С вектор. Зя тэнгууд энд дижит хорхоор 5-аар хөхөр энэ маань юу болох юм гэсэн чинь 15-ны 11 А вектор төр нэмэх нь 5-ны 1 С вектор гээд манай OH вектор маань А С вектороор ингэж илэрхийлэгдэх нэ. Нэр вектор илэрхийлэгдэх.